хуультай хурлын хэлцэж байна. Энэ хуулийн төсөлд нийгмийн хамгааллын чиглэлээр буюу ялангуяа яг иргэн рүү чиглэсэн ямар зохицуулалт туссан бэ? За яг өнөөдрийн байдлаар бол дэлхийд даяар ингээд улс орнуудыг сөхрүүлж байгаа коронавирусын халдвар бол төдийлөн буурахгүй байна. Ер нь хаана хизээ очиад зогсох гэж байгаа вэ гэдэг одоо хэн ч хэлж мэдэхгүйгээр ийм нөхцөл байдлууд бол үүсэж байна. За манай улс ч гэсэн өнөөдрийн байдлаар бол зөөвөрлөгдөн орж ирсэн 38 тохиолдол. За өнөөдөр эдгэрж эмчилүүлж байгаа 10 хүнтэй боллоо. За одоо ажиглалтанд байгаа 743 хүн байна. За ямар ч байсан одоо эмчилүүлж байгаа нэг 28 хүн хэвээрээ байна. Тэгэхээр энэ тоо бол харьцангуй одоо Монгол улс бол дотооддоо онцгой байдлын дэглэмээ маш сайн сахиж чадлаа. Коронавирусээс халдвараас сэргийлэх энэ арга хэмжээгээ бэлэн байдлыг хангах чиглэлээр Монгол Улсын Засгийн газар онцгой байдлын комисс эрүүл мэндийн яам маань бол маш сайн одоо ажилласан. За энэний хүчинд бол бид энэ тоогоо бол ингээд барьж чадчихэв. За энэ тоог одоо цаашдаа барихын тулд бол бид коронавирусын халдвар цардхлаас урьдчилан сэргийлэх тэмцэх тухай юм хуулийг бол батлая. Энийг бол бас дэлхийн улс орон болгон баталж байна. За коронавирусын үед бол зөвхөн одоо энэ өвчлөөс гадна иргэдийн амьжиргаа, за мөн одоо эрүүл мэндийн салбарынхны хүний нөөц, боловсон хүчин, за төрийн захиргааны байгууллагуудын ажиллаж байгаа хүмүүсийн цалин хөлс урамшуулал, нийгмийн хамгааллын асуудал, за эмчилгээ онцлогооны одоо тест, цанаг төхөөрөмж, техник хэрэгслэхэд маш олон зүйлүүдийг бэлтгэх, бэлэн байдлыг хангах ийм одоо шаардлагууд бас байна. За нөгөө талаас бол энэ эмч эмчилгээний ажилтны төрийн тусгай албан хаагчдын нийгмийн асуудлыг одоо зохицуулах цалин хөлсний урамшууллыг нэмэгдүүлэх гэдэг олон асуудлуудыг бол тавьж ярьж байгаа. Мэдээ засгийн газар тодорхой үе шаттайгаар энэ арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. Өнөөдөр бол бас улсын онцгой комиссийн шийдвэрээр за засгийн газар нөөц сангаасаа гаргаад ерөнхий сайдын хувьд бол энэ асуудлуудыг бол их шуурхай шийдвэрлэлд явж байгаа. Гэхдээ бүх юмд одоо хязгаартай хэмжээтэй 2019-20 оны төсөвт батлагдсан ерөнхий сайдын нөөц сан дээр суусан мөнгө бол үндсэндээ одоогийн саяын зарцуулагдсан арга хэмжээнд зориулагдаад бол үндсэндээ шахагдаж дуусчих шиг байна. Тийм учраас энэ төсөвтөө бол ямар нэг хэмжээний одоо нэгдсэн дүнгээ хөдөлгөхгүйгээр дотор нь зохицуулт хийгээд хөлөөр нь ингээд нэгтгээд төсөвтөө том орлого нэмэгдүүлэхгүйгээр зохицуултыг хийм нөхцөлийг энэ удаагийн хуулиар бол олгохоор ийм шийдвэрийг гаргаж байна. Яагадгүй л одоо бидэнд бол цаг хугацаа маш бага үлдсэн. 6 сарын нэгэнгээд сонгуулийн сурчилгаа эхлэх гэж байгаа энэ цаг үед бол бид нар өнөөдөр өөр том асуудлуудыг бол ярих тийм боломж байхгүй. Тэгэхээр одоогийн байгаа хууль иргэцэн орчныхаа хүрээнд асуудлуудыг хамаад шийдвэрлээд явъя гэсэн байдлаар энэ асуудалд хандж байна. За өнөөдөр бол бидний хамгийн гол анхаарал хандуулж байгаа зүйл бол нэгдүгээрт эмнэлэг бүлгийнхэн манас энэ коронавирусын халдварын үед бол ажилгүй орлохгүй байгаа иргэдийн тоо маань нэмэж байна. Жижиг дунд бизнес эрхлэгч ажхуй нэгжүүд маань олон хүнийг бас оронтой цомтгол хийж халж байна. Ажилгүй орлохгүй иргэдийн чинь тоо нэмэгдэж байна. Тэгэхээр цаашдаа бол бид нэр хүн рүү чиглэсэн төрийн бодлого юу яаж хүргэх вэ гэдэг асуудлыг энэ удаагийн хуулинд оруулах зохицуулт хийхээр бас тодорхой шийдвэрүүдийг оруулнаа. За жишээлбэл төслийн 7.1-22 дахь заалтан дээр жирэмсэн иргэдэд үзүүлэх нөлөөллийг бууруулах, за нөгөө талд нь эмзэг бүлгийн иргэдэд санхүүгийн дэмжлэг үзүүлэх асуудлыг шийдвэрлэе гэж оруулж байгаа. За энэ бол өнөөдөр нэг 283,000 орлого багтаа эмзэг нэг ядуу бүлгийн юм хүмүүс бол байгаа. За энэ дээр нэмэх нь хөгжлийн бэрхшээлтэй 105,000 иргэн байдаг. За энэ бол ингээд давхурдсан тоогоор нь аваад үзэхээр нэг 283 дээрээ нэг 300-аад орчим мянган өрөх болох байха гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр энэ хүмүүстэй бол тодорхой хэмжээний дэмжлэг, санхүүгийн дэмжлэг үзүүлнэ гэдэг энэ удаагийн хуулиндаа оруулж өгч байна. За хоёрдугаар эмч эмнэлгийн ажилтны төрийн тусгай албан хаагчдад зориулсан түрээслээд өмчлөх хэлбэртэй ипотекийн зээлийн тусгай бүтээгдэхүүнийг гаргахаар эрхийг олгож байна. За энэ бол ер нь бол манай төрийн албан хаагчдад бол маш том дэмжлэг үзүүлсэн ийм сайн шийдвэр. Нөгөө талд нь манай барилгын компаниуд ажхуй нэгжүүдэд дэмжсэн бас ийм зөв шийдвэр болж байна. Өөрөөр хэлбэл ингээд борлогдохгүй байгаа орон сууцнуудыг эзэнтэй болгоод Улаанбаатар хотын орон сууцны хөрөлцөө хангамжийг сайжруулад иргэдийн амжиргааг бас өөдөн татхад дэмжлэг үзүүлээд явах ийм сайхан боломж бас бүрднэ гэж ингэж харж байна. За гуравдугаарт нь бол энэ удаагийн төсвийн хуулиар төсвийн эрхийг шилжүүлж байна гэдэг
манай зарим нэг одоо устрын намууд бол ярьж байгаа. За гэхдээ энд бол тодорхой хязгаарыг бас хийж өгч байгаа. За энэ удаагийн 7-гийн 1-ийн 2 дахь заалтанд бид нэр бол энэ худалдан авах ажиллагаа зохион байгуулагдсан, гүйцэтгэл нь сонгон шалгарчсан, ажил гүйцэтгэх гэрээгээ байгуулсан төсөл арга хэмжээг хэрэгжүүлэхэд энэ хязгаарлалтанд бол орохгүй гэж. Өөрөөр хэлбэл сургууль цэцэрлэгийн тендер нь зарлагдаад ажил нь эхэлсэн, зам гүр барилгын ажлынх нь ажил нь эхэлсэн ийм одоо объектуудын хөрөнгийг царцах тухай асуудал бол байхгүй. Тэгэхээр энэ хязгаарлалтанд бол ороод өгч байгаа учраас тийм зөрчлүүд бол үүсэхгүй гэж ингэж харж байгаа. Өөрөөр хэлбэл төсөөлөх байдлын засгийн газар талаас тодорхой хэмжээг шилжүүлснээр сургууль цэцэрлэгтэй холбоотой бүтээн байгуулалтын ажил бол зогсохгүй. Тийм зогсохгүй үргэлжлээд явна. А ер нь бол энэ 2020 оны төсөвт суулсан хөрөнгө оруулалт бүтээн босгалтын ажлууд явна гэдэг бол цаана олон аж ахуй нэгж иргэд ажилтаа орлоготой бизнес хэвийн үргэлжлээд явах тийм боломж бүрдэнэ л гэсэн үг шүү дээ. Тийм учраас бид нэ энийг болоос хязгаарлаж болохгүй гэсэн ийм байр суурьтайгаар ийм хаалтыг бол хийж өгсөн байгаа гэж үзэж байна. Тэр эмзэг бүлгийн бодож ерөнхий хэвчлэн санхүүгийн хэвчлэг үзүүлнэ гэдэг зохицуултыг илүү тодорхой болгож гэж. Одоо ч хэрэв энэ хуулийн төслийн үзэл баримтлыг хилцэж байх явцад дээр чи одоо зорилт бүлгийн иргэдэд нэг тийм багцж болтгой гаргая. Тэр багцсан нэг амны хаалт одоо гараа илтгэж гэдэг юм тийм. Энэ ковид-19-ийн талбараас сэргийлэх наазах хэрэгцээний зүйлийг нэг одоо үгээр барь гэсэн ийм самтууд ирчихээд санхүүгийн хэвчлэг гэж тоноолдод орж ирж байгаа юм байна. За ер нь бол энэ COVID-19-тэй холбоотойгоор дэлхийн олон улс орнууд бол энэ COVID-19-с одоо орчлон сэргийлэх энэ үеэр эдийн засгийн одоо аврам үлдэх тодорхой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байна л да. Энэ зөвхөн одоо Монгол улс биш, дэлхийн бүх орн ийм тодорхой айхтар том мундаг зоригтой шийдвэрүүдийг гаргаж байна. Харин ч бид бол одоо бас л нөгөө хүнчлэх ярээр хөлөөж хийх ёстой гэдэг төрмөрөө бас нөгөө төсвөө одоо нэмэгдүүлсэн байдлаар үр зээл тавьч ч юм уу ингээд нэг юм аюулыг бас нэмэгдүүлэхгүйгээр одоо хүнчлэх ярээр хөлөөж хийе гэдэг төрмөр л энэ одоо одоогийн энэ төсвийн хуулиндаа тодорхой өөрчлөлтийг хийх эрхийг засгийн газарт өгж байна л гэсэн. За ингэснээр бол бид нэр анх бол ингээд өргөн баригдсан хуулийн дотор бол ер нь хүн рүү чиглэсэн, наалдсан, нийгмийн хамгаалал руу чиглэсэн зүйл заалтууд нь бол жоохон хомс байсан юм аа өргөн барьсан хуулийн дотор. А тийм учраас бид нэр энэ хууль бол нэгэн тодоо хардвараас урчин сэргийлэх, тархалтыг зогсоох, урчин сэргийлэх арга хэмжээ авах, эдийн засгийн ямарлынхын үед иргэдэд дэмжсэн бодлого явуулъя гэдэг юм агуулгатайгаар хуулинд өөрчлөлт орж байгаа учраас энэ заалтуудаа оруулж өгөө гэж үзээд ер нь бол одоо өргөтлөх болсон эмэгтэйчүүд олон хүүхдтэй ээж нар ажилгүй орлогогүй байгаа иргэдийн маань амьдрал бол хүндэрч штэ. Тэг яг бид нар ингээд зарим зүйлийг тайлбарлахаар одоо бас ингээд мушгиж буруу талаас нь ингээд яддаг. Одоо өнөөдөр жишээлбэл одоо бид нар ердийн гормороо хичээл сургалтын үйл ажиллагаа явуулаад хоноцор тогтоогдоогүй байсан бол хүүхэд залуучууд маань одоо сургалт цэцэрлэгтээ явдаг нь яваад ажил нь хэвийн гормороо явна. За энэ үед жишээлбэл ерөнхий уурлын дунд сургалт сурж байгаа хүүхэд бол цэцэрлэгтээ явж байгаа хүүхэд бол үдийн цай үдийн хоолоо цэцэрлэгтээ очоод идчихнэ. Тэр ямар ч одоо амьдралтай алийн хүүхдээс энэ арга хэмжээндээ хамрагдаа явчихсан шүү дээ. А гэтэл өнөөдөр одоо сургалт цэцэрлэгийн үйл ажиллагаа хаагдсан гэртэ одоо бүх хүүхдээ хараад эсвэл ээж нь сууж яах, эсвэл нэг одоо бие биенийг хараад их чах нь хараад ч юм ингээд суусгаад байна шүү дээ. Тэгэхээр гэр бүлд бол ингээд орлого нэмэгдэхгүйгээр хасагдаад тэгээд нөгөө өдөржин гэртэ байгаа хүүхдүүдийн чинь нэг гидс цатгалан байх хэрэгтэй гэж үзнэ. Өдөрт одоо 3 удаа 4 удаа хооллоо шүү дээ. Тоолун цай өгөн борцог талхын авч өгнө гэдэг ажил байна шүү дээ. Тэгэхээр тэр гэр бүлийн зардлыг хуваалцдаж байгаа мөнгө төөрөгч нь бол бас хомстод хэлж байна. Амьдрал хүнд байна гэдэг. Би одоо зарим нэг нь гэр хорооллын захын хорооллын иргэдтэй уулзахад яг ийм хүсэл тавьж байна. Бас хайрцангуу одоо баярлж байгаа. Засгийн газар хүүхдийн мөнгийг 10 мянган төгрөгөөр нэмэгдүүлээ 30 мянга болгосон. Энүүгээр амьдарч байгаа айл өрхүүд ч байна баярлалаа. А тэгэхээр энэ гэр бүлийн зардлыг хуваалцсан шийдвэрийг бол гаргаж өгч зүйтэй мал гэж одоо бид нар бол үзэж байгаа. Тийм учраас энэ эмзэг бүлгийн иргэдэд одоо санхүүгийн тодорхой дэмжлэг үзүүлмээр байна гэж энэ удаагийн хуулиндаа ийм зорилгоор оруулчихсан. За тийм учраас бид нар тэрийгэ дотор нь задлаад бол хэрэггүй. Одоо мэдээж маск зүүхгүй байх нь өөрөө эрсдэлт орох учраас тэр гэр бүлийн хүмүүс бол бүдээр гадагшаа гарахтаа одоо монголчууд бол харин хайрцангуй сайн нь маска хэрэглээ сурчлаа. А гэхдээ маска худалдан авахт нь тэр гертэн үзүүлж байгаа санхүүгийн дэмжлэгээрээ
тодорхой хэмжээний одоо хэдэн маск авчдаг байх боломж бүрдэж байна л гэсэн үг. Тийм учраас бид нар тусгай вакциныг бий болгох ийм сандлыг оруулахугаар шууд одоо гэр бүлд нь иргэдэд нь үзүүлэх дэмжлэг нь энүүгээр одоо явах боломжтой маа гэж үзэж байна. Тэгэхээр энийг бол бид нар зөвхөн зорилтод бүлгэрүүгээл явуул. Орлого хатгаруулж болохгүй. Өөрөөр хэлбэл боломжийн амьдралтаа, орлоготой, цалин хөлстөй, цалин хөлсөнд буураагүй ийм хүмүүст бол ямар ч нийгмийн хамгааллын ийм дэмжлэг тусламж бол хүртэхгүй гэж одоо ойлгох хэрэгтэй. Энийг бол бид нар энэ хуулиар бол хатуу зааж өгч байгаа шүү дээ. Цааталт нь ойлгож байгаа ойлголт нь бол. Гэхдээ жирэмсэн эмэгтэйчүүд бол бүгд таамаглав. Та жирэмсэн эмэгтэйчүүд бол бүгд таамаглав. Эднийг бол ямар нэг эрсдэлд оруулж болохгүй тэр хамгаалтуудын бүгдийн надад авч хэрэгжүүлэх хэрэгтэй гэж үзэж байна. Зөвлөх санхүүгийн дэмжлэгийн бол ямар нэгэн тоо болоод хууль тусаа байна. А тусаагүй. Энийг бол тусгайлсан одоо энэ хууль батлагдахаар тусгай журмыг бол засгийн газар гаргаж хэрэгжүүлнэ. Тэр засгийн газар бол өөртөө байгаа санхүүгийн их усэр боломж нөөцөн дээрээ тулгуурлаад энэ шийдвэрээ гаргаад цаашаа явна гэсэн. А ипотекийн дээр төсөөлж тусгай бүтээгдэхүүн одоо ингэ зөвхөн эрүүл мэндийн салбарын яг одоо энэ коронавирусын халдварын өндөр эрсдэлтэй үед ажиллаж байгаа тэтгэвэр хүмүүс бол одоо тусаарсан зөвхөн бүтээгдэхүүн гарах юм байна. Би болно гэсэн үг тийм. Эхний ээлжинд бол жишээлбэл одоо эмч, сувилагч, эмнэлгийн ажилтнууд тий шинжилгээ одоо онцлогоо хийж байгаа эмч сувилагч нар за дээр нэмээд одоо онцгой байдлынхан, мэрэгжлийн хяналтынхан, цагдаагийнхан гэд энэ дөр нь хамрахгүй одоо хүмүүс алгаа штэ. Төрийн яг чиг үүргийг гүйцэтгэж байгаа энэ хүмүүсийг бүх байгууллагууд өөр өөртөө заогоод одоо тодорхойлтоо гаргаад эрэмбэлж штэ. Энэ нь бол их шударга болох байх л та. Тэгээд тэр хүмүүстэй туслаад хамгийн эхлээд одоо түрээслээд өмчлөх хэлбэртэй орон сууцнд орох сонирхолтой, тийм шаардлагатай хүмүүст нь энэ одоо зээлийн тусгай бүтээгдэхүүнээр үйлчлэнэ л гэсэн үг. Тэр энэ зээлийн бүтээгдэхүүнийг нөгөө хаанаас яасан хүлжүүлэх юм бэ гэдэг асуулт гарч байна. Энэ бол одоо засгийн газар нөгөө төсөв их мэдлийг өөр дээр авснараа төсөв дотроо маневр хийх замаар гаргаж ирнэ гэсэн. Монгол банк нь дүүрг өгөөд зээл болон ипотекийн зээлийн одоогийн байгаа их үсрийг нэмэгдүүлээд хүүгийн тодорхой одоо үе шаттайгаар ингэж бууруулж өгөөд энэ асуудыг шийдвэрлэх эрхийг засгийн газар Монгол банкнд олгочих жоохгүй. Хуульчлаад өгч байгаа учраас энийг шийдэд явах бүрэн боломжтой болно гэсэн. За нэг удаагийн хууль гэж бид яриад байгаа шүү дээ. Тэгэхээр яг хэдийн хугацаанд хэрэгжих юм бэ гэдэг асуултыг тодорхой болгоё. За коронавирусын халдвар одоо эхэлсэн нь ойлгомжтой. Хана очиж зогсох, хизээ дуусах нь бол хинт ч ойлгомжгүй байна. Өнөөдөр болтол одоо эмчилгээний эм тариа гараагүй байна, вакцин гараагүй байна. Тийм учраас энэ асуудал шийдэгдээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас цар тахлыг одоо зогсоолоо. Үнэхээр дэлхийн улс орнуудад бол аюул нүүрлэх нь зогсож байна гэдэг энэ шийдвэрийг гарах хүртэл энэ COVID-19-ийн хууль бол хэрэгжнэ гэсэн. Иргэлийн сэлгэлт хамтгаа зүгтээ бүхэнд баярлалаа. За хөтөлбөр хэдэн хормын дараа сошиал орчинд хүчрэх хил газар аваад байна гэсэн сэрэмжүүлэг мэдээллээр үргэлжлэх боллоо.